Эцэг эх тогтоосны бүртгэлийг хэрхэн хийлгэх вэ? Эцэг эх тогтоосны бүртгэл. Иргэн эхлээд хаана хандан бүртгүүлэх вэ гэх юм бол эцэг эх нь Монгол улсын иргэний дундаас төрсэн хүүхдийг эцэг эх тогтоосны бүртгэл бүртгүүлэх бол засаг захиргааны нэгжийн харьяалал харгалзахгүйгээр өөртөөр байрлах улсын бүртгэлийн байгууллагын нэгж аймаг, дүүрэг, сум, хороонд хандан өөрийн биеэр бүртгүүлэх боломжтой. За хэрвээ гадаад улсын нутаг дэвсгэрт ажиллаж амьдарч байгаа иргэд бол Монгол улсын хилийн чандад ажиллаж байгаа дипломат төлөөлөгчийн газарт хандан бүртгүүлнэ. За эцэгхийн хин нэг нь Монгол улсын иргэн нөгөө нь гадаадын иргэн буюу харьяалалгүй хүний дундаас төрсэн хүүхдийн эцэг эх тогтоосны бүртгэл бүртгүүлэх бол улсын бүртгэлийн ерөнхий газар болон түүний орон нутгах улсын бүртгэлийн хилтэст хандана. Ямар бичигээрмт бүрдүүлэх вэ гэх юм бол эцэг эхийн өрөвдөл, эцэг эхийн иргэний өрөвдөх, гадаад иргэн харьяалалгүй хүн бол паспорт, эсвэл паспортыг орлох бичигээрмт. Гэрлэлтийн гэрчилгээ, төрсний гэрчилгээ, иргэний өрөвдөл, улсын тэмдэгтийн хураамж, үйлчлэгээний үс болох 2500 төгрөг тушаасан баримт зэргийг бол авчирна. За улсын бүртгэгч бүртгэлийн ажилтан дээрх баримт чиг хүлээн авснаас хойш ажлын 5 өдрийн дотор эцэг эх тогтоосны бүртгэлийг хөтлөн. За иргэн юун дээр анхаарах вэ гэх юм бол эцэг эхийн хин нэг нь хүндэтгэн үзэх шалтгааны улмаас өөрийн биеэр ирэх боломжгүй бол эцэг эх тогтоох тухай өргөдлөө натурадаар гэрчлүүлнэ. Мөн хүүхдийг эцэг эхийн тогтоосон тухай шүүхэн шийдвэр байх юм бол баримт чигтэй бол хавсрах нэ. За гадаад улсын хууль тогтоомжоор Монгол улсын иргэнтэй холбоотой эцэг эх тогтоосныг гэрүүлийн тухай хууль зааснаар эцэг тогтоосны бүртгэлд бол бүртгүүлж болно. Гадаад хэл дээр байгаа баримт чиг нь аль бие ёсны орчуулгын хамт харин улсын бүртгэлд эрхийн үнэн зөвийг нотлох баримт чиг болно.